Дарны шаталтаас үүссэн өндөр даралтын хүчээр сумны хушуу болон үрэл гол төмрөөс шидэгдэж амьд болон бусад биетийг гэмтээх, хөнөөх, устгах зориулт бүхий буудлагын хэрэгслийг галт зэвсэг гэнэ. Галт зэвсгийн хадгалалт, хамгаалалт, сургалтанд хамрагдаагүй бусдад дамжуулах зэргээс болж хэн нэгэн хохирогч, харин хэн нэгэн гэмт хэрэгтэн болж байгааг бид олонтаа сонсож байна. Энэ бол миний иргэний үнэлэг. Харин энэ бол миний галт зэвсгийн гэрчилгээ. Та 21 насанд хүрсэн байх. Мөн иргэний эрх зүйн бүрэн чадамжтай. Урд өмнө нь галт зэвсгийг ашиглан санаатайгаар ямар нэгэн гэмт хэрэг үйлдэж байгаагүй байх. Мөн хадгалалт, аюулгүй байдлын сургалтанд сууж гэрчилгээ авснаар та галт зэвсгийн эзэмшигч болно. Дахин сануулхад, галт зэвсэг эзэмшигч та галт зэвсгийн сургалтанд бүрэн хамрагдаж, жил бүр галт зэвсгээ тоолуулж, мөн хадгалалт хамгаалалтыг чанд мөрдөхөд та галт зэвсэг гэж юу байдгийг мэдэх болно. Иргэн танд дахин сануулхад, галт зэвсэг бол тоглоом биш юм.